ChoppingunAgain Squid Game гэнэ. За энийг сонсооч. Squid Game, Outcast, F1 гэсэн family гэж аавна л та тийм. Уран бүтээл, mix master дээр клипик нэг а хийсэн. Mix master дээр Апахан Спуна, beat Barkholz. За буруу уншиж байвал sorry. Special thanks төгрөгдөчих. Sponsored by Camera Rental Mongolia Horse Entertainment. Outcasting суугаар цацгдсан юм дуваа. Тэгээд би энэ нэрийг сайн нэлээ олон комментнаас авлаа. Тэгээд YouTube-ийн таймлайн дээр гараад ирхэн сонссё гэж бодлоо. Тэгээд let's go. Нэлээд дээр үн тэ. Окей. Багт нөгөө юу? Happy birthday to you. Fuck. What the fuck? Happy birthday to you. Багт нөгөө юу? Happy birthday to you. Ат болох юм хэцүү юу? Би юу сүлээ нөгч юм гацуу юу? Надад зүний гүсээ уурламаа цай юу? Би юу сүлэн өгч гацуу юу? Ёолын нөхцөл хүн суртал 60 тэглэ 60 зоолан та орсол хөв тавилэн Бэлхийн үд улам холыг нь харна Голыг нь улам галаар наадна Тамиг нь цайн замиг нь цайна Чичгийг нь үгэ томиг нь ауна Янцыг нь үдэж ясыг нь тогшна Улаар нь дайрн далаар нь тавна Бүгдийг нь лавн бүгдийг нь бауна Булааг нь дэгэж балааг нь ауна Бэлхуға дэсэж ондог нь үртэн Шүлхийг нь дэглэ чилгийг чин дэвтэн Айлсайлыг нь энэ айлсайлыг нь Сайн талыг нь ос муу талыг нь Дайснод нь надо тайн айзуд болыг нь Ялхааг нь ос мэнэ үчин чадлыг нь Үнэ хуудлыг нь ос үзэ суртыг Дөрв тав зургаа гэдэг чинь хэний номер лээ? Нөгөө хөөрхөн охиных нь номер нь дөрв тав зургаа илүү? Манай гол дүрийн залуугийн номер нь дөрв тав зургаа илүү? Уны хотлиг нас үзэл суртыг үтэ хатгаж болохгүй сөрөг бодлыг минь гартаав нь ямарч нөхцөл байдгийг шийдэж өгн ямар нэгэн асуудлыг нь шингэн нэгэн өдө хоолоно чанлаа нанган цанга намайг татаг чанга чингл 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 байсаа дайси ганги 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 зүгээр яг нэг мангар хамаагүй хамаагүй өгнөд томд нь шийдэж яхаа те бас ганги хахат нөгөө юу happy birthday to you ат болох юм хэцүү юу би юу сүлэн нөгч юм гацуу юу надад зүний Kanam styler is a doggy styler. Yans bore virus saltagar is a filer. Winner chicken dinner I'm a fucking killer. Bugul magni daruulgan Coca Cola. Tag bolalt mug zugun dollar. Bitchy bolalt noch duchi cola. Zamas min ot my fucking loser. Hush den uchkuga baglin huila. Test uchigden bolhorad uchigden doctor gechigden mongol chechigden. Photos never the chapas na border techig. Nuchigden dulkhan taichigden. Эпа бүгдэн дөөсгөл энэ үг анив чон Надад нэг асуултан танар одоо яан Яаж зүйлээ дэсрэлтэй нүг дэрмэг зүүр Хөгжил дэвшил үсрэлтэй хорин нэг дуэр зүүр Тасан зогсон биг бэг им арганы Үн тазархай бүр мүт харан жаргаан Үхэн дуул чаврыг үргэн Нүсэр хөгж бэн үргэн Дэдэсэн сэргэн бурхны гэн Say my name, we're in boys gang гэдэр Юн бүчи гэн, let's play the game Харч угарай хуй, тэнгэн нүч гудуд ам окей People chopping gun again Байхан дэ нөгөө юу Chopping gun again юм аа. Happy birthday to you. Ат болох юм хэцүү юу? Би юу сүлээ нөгч юм гацуу юу? Надад зүний гүсээ уурламаа хазаа юу? Өгнөгөө толгоог бэгээр авчаа юу? Үсрэхгүй байсан ч метрэн цаа юу? Би юу сүлээ нөгч юм гацуу юу? Эдэстэ every corny го юу кемтэй нэг юм. Сонин үхтэй, сонин хэрнээ амар groovy шатах юм. Нэг юм грууви гэх юм цаашаа юук мэрч юмтэй хөгжмөн амар иди юм ч юм уу нэг юм хөгжмдэр тэгээ мэр фаст арха арха холболттой яваад би моо гэж хэлэхгүй заа энийг ерсэн моо гэж хэлэхгүй энэ орж ийн нэ орж ийн заа тэгээ нэг л юу мэрч юмтэй fuck What the fuck say you гэдэг? Шопа хоккас.
төмөр зам, төмөр зам атман нууч шээ шүү дээ. За окей. За нэг юм шинэ уран бүтээл гарсан байт юм байна. 12 сарын 8-нд би бараг сар гарны дараа сонсож байгаа юм байна. Not bad. That's good, you know. Kind of good. Гэхдээ тэгвэл нэг тийм би бол дахин зэрэг амар сонсохгүй. Гэхдээ ер нь бол энэ happy birthday гэж хэлчихэж шиг what the fuck. That's not bad. That's good. Болсон байна. Ажлыг хийсэн байна.